Иргэний хувьд анхаарах ёстой чухал асуудлын нэг нь хувийн орон зай ба нууцын хамар хүрээ хязгаарлалтын тухай асуудал байдаг. Мэргэжлийнхэн хүрээнд хүмүүс хувийн орон зай ба нууцыг хадгалах, хамгаалах үүрэг хүлээдэг. Жишээ нь дарах хэмжээ яриаг сонсцгоё. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би хүүхдийн эмч мэрэгчлэр 10 гаруй жил ажиллаж байна. Эмнэлгийн мэрэгчлэтний ёс зүйн хэм хэмжээний хүрээнд надад хүлээсэн хэд хэдэн үүргүүд байдаг. Жишээ дуртахад би хариуцсан нэгж байгууллагын хүрээнд үйлчлүүлэгчдийн нууцтай холбоотой мэдээллийг хадгалах, хамгаалах нөхцөлийг бүрдүүлж ажиллах үүрэгтэй байдаг. Мөн эмнэлгийн байгууллага болон эмнэлгийн бусад мэрэгчлэтний болон үйлчлүүлэгчдийн нууцтай холбоотой мэдээллийг тэдний дэргэд болон хөндлөнгийн этгээдийн дэргэд санамсаргүйгээр буюу санаатаагаар дэлгэн ярих, мөн шүүмжлэн ярьж болдгоо. Өвчний түүх болон үйлчлүүлэгчдийн нууцтай холбоотой мэдээллийг бусдад дамжуулах, ашиглуулахгүй байх, мөн үйлчлүүлгийн зөвшөөрлгүйгээр мэдээллийн хэрэгслэр болон сурчлагаанд ашиглуулахгүй байх үүрэгтэй байдаг. Эмнэлгийн ёс зүйн хэм хэмжээг зөрчил хууль заасан тогтоомжийн дагуу хариуцлага хүлээдэг байгаа. За энэ нэмж үйлчлүүлэгчийн хувийн орон зай ба нууцыг хадгалах, хамгаалах үүргүүдэд дурдлаа. Харин нийтийн эрх ашигын төлөө буюу халдвар төвчнийг бусад хүмүүс тараахгүй тулд зохих байгууллагад мэдээлж хамтран ажиллах, тухайн өвчтний биеийн байдлаас болж өвчтний нууцыг заашгүй тохиолдолд ар гэрт нь хэлэх үүргийг бас эмчнэр хүлээдэг. Заримдаа хувь хүн ямар нэгэн үнэт зүйлийн төлөө халдашгүй чөлөөтэй байх эрхээ зөрчүүлж хувийн нууцаа ил болгох шаардлага гардаг. Жишээ нь хэн нэгэн удирдах ажил хийж байгаа хүнийг албан тушаалаа уруулан ашиглах, хувийн ашиг сонирхлоо нэн тэргүүнд тавихаар сэргийлэх үүднээс тухайн хүнийг хуулийн дагуу хувийн мэдээлэл ил тод болгох ёстойг шаарддаг. Мөн нисэх буудлын шалган нэвтрүүлэхээр гарахын тулд бүх зорчигчид өөрийн болон бусдын аюулгүй байдлын төлөө өөрийн бие давчаа болон ачаа доторх зүйлсээ зайлшгүй шалгуулах шаардлагатай болдог. Дээрх жишээнүүдээс харахад зарим тохиолдолд нууцыг хамгаалах нь ухаалаг, шударга явдал болдог байхад өөр нэг тохиолдолд нууцаас илүү үнэт зүйл ашиг сонирхол чухал болдог нь харагдаж байна. За одоо гэр бүл болон сургуулийн орчинд хувийн орон зай нууцын хамар хүрээ хязгаарлалтын талаар хүүхдүүд ямар бодолтой байгаа талаар та бүхэнд хүргье. Сурагчид гэр болон сургуулийн орчинд хувийн орон зай ба нууцтай холбоотой асуудлыг дурдна уу гэхэд дараах хариулт өгсөн байна. Жишээ нь ширээн дээр гуруулаа суудаг учраас хувийн орон зай байдаггүй. Гэр бүлийнхэн маань миний хэлж байгаа зүйлийг ойлгож сонсдоггүй. Миний өмнөөс асуудал шийддэг. Дээд ангийнхан дээрлэгдэг, сургууль орчмын явган хүний зам дээр машинаа тавьж хүүхдүүд чөлөөдөө явах боломжгүй болгодог. Заримдаа дүүгээ суулгах гэсэн аав ээжийн тушаалаар хичээлийн ширээ хэрэглэх боломжгүй болдог. Сургуулийн зарим бие засгөрөө цоожгүй байдаг. Ангийн хүүхдүүд шоолж элдвэр хэлдэг. Зарим үед хүнтэй ярьж байхад дундуур яриа тасалж хамаагүй юм ярьдаг. Хичээл хийхгүй ширээн дээр овоорч анхаар сарилуулдаг гэх мэт жишээг дурджээ. Ямар тохиолдолд хувийн нууцаа бусдад хэлэх шаардлага гардаг вэ гэсэн асуултад ганцаарцсан үед, сэтгэл догтлоод хэл цахтнаад байсан үед, ямар нэгэн хүн надад нууцаа хэлсэн үед эргүүлж нууцаа хэлдэг, найзууд юм чин заавал найзуудтай хэлгээ шаардахаар аргагүйд хэлдэг, тусалцаа хэрэгтэй үед, эсвэл элен далангүй ярмаар үе гарахад мөн хүн айлган сүрдүүлэхэд хувийн нууцаа бусдад дэлгэх шаардлага гардаг гэж хүүхдүүд хариулсан байна. Гэр бүлийн болон сургуулийн орчинд гардаг хувийн орон зай ба нууцтай холбоотой зөрчлүүд болон ямар тохиолдолд хувийн нууцаа бусдад хэлэх шаардлага гардаг вэ гэсэн асуултанд хүүхдүүд хэрхэн хариулсныг харлаа. Дараах дасгал ажиллаад захин орчин хувийн орон зай ба нууцад хэрхэн нөлөөлж байгаа, захин орчинд хувийн орон зай нууцтай холбоотой зөрчлийг хэрхэн бууруулах талаар хүүхдүүдийн саналыг сонсох юм. За хүүхдүүдэд дэлгэцрэн анхаарлаа хандуулаарай. Захин орчин, хувийн орон зай ба нууцад хэрхэн нөлөөлж байна вэ гэсэн сэдвээр хичээлийн үйл ажиллагаа маань явагдах нэ.
За тэгэхээр бид нар энэ мэдээллийг яах гэж өгж байгаагаар бид нэр өнөөдөр цахим орчинд хэрэглэн ямар байгаа лээ, бидний нууцыг бас яаж хамгаалж болж байгаа вэ? Бид нар өөрснөө бас хувийн нууцтай халдуулахгүй ямар үйлдэл хийж чаддаг вэ гэдгээ бодоорой хүүхдүүдээ. За дараах тохиолдлыг уншаад хэдүүлээ хичээлийн агуулгатай холбоотой асуултад хариулахад бэлдээрэй. Нэгэн эмэгтэй түгжирлээс зайлсхийн байран дундурх замаар урсгал сүрэн оржээ. Энэ үеэр өөдөөс нь явсан машины жолооч уурлан урсгал сүрөөд байна, зам тавьж өг. Гэтэл өнөө эмэгтэй чи ухарчхал да би нэгэнд ороод ирлээ штэ. Гэтэл өнөө жолооч уурлан машины тохиогоо хангинуулан тэр хавийн айлуудын амгалан тавин байдлыг алдагдуулж эхлэв. Хоёр жолоочч хоорондоо маргалдан хэрэлдэв. Явган хүний замаар алхаж явсан залуу тэр хоёрын маргааныг бичлэг болгож нүүр номынхаа хуудасаар дамжуулан олон нийтэд тараажээ. Уг залуу утасныхаа бичлэгт эмэгтэйн дүр төрхийг илүү гаргасан ба маргалдаж буй эрэгтэй жолоочийн дүр төрхийг харуулалгүйгээр зөвхөн дуу хоолойг бичсэн байна. Уг бичлэгийг 3000 гаруй хүн үзсэн байлаа. За хүүхдүүдээ сая тохиолдлоо хэдүүлээ уншлаа. Одоо дараах асуултын хүрээнд хүн бүр өөрийнхөө бодлыг бичээрэй. Нэгдүгээр асуулт: маргалдсан хүмүүс оршин суугчдын ямар эрхийг зөрчиж байна вэ? Хоёрдугаар асуулт: өөрийнх нь бичлэгийг нийтэд ил болгохыг маргалдсан хүмүүс зөвшөөрсөн үү? Гуравдугаар асуулт: уг бичлэгийг хийсэн залууд хүний халдашгүй байх эрхэд халдах хууль ёсны эрх байгаа юу? Дөрөвдүгээр асуулт: хуулийн дагуу уг залуу хэн нэгний хувийн орон зай, нууцыг хамгаалах үүрэг хүлээх үү? За 5 дугаар асуулт: уг залуу ёс зүйн хувьд зөв зүйл хийсэн үү, үгүй юу? За даалгаврын хугацаа дууссан учраас би багш нь дараагийн асуултуудад хариулт авъя. Тэгэхээр асуултанд хариулахдаа эхлээд нэгдэх асуултанд юу гэж бодож байгаа вэ гэдгийг хариулаад 2, 3, 4, 5 гэдээ явах юм бол бидэрт илүү ойлгомжтой болох байхаа гэж бодож байна. За өөрийн үзэл бодлыг илэрхийлэх хүүхдүүд гараа өргөөд саналаа хэлээрэй. Олцсон хүмүүс оршин суугчдын амгалан тайван байдлыг алдагдуулсан. Тэгээд мөн энэ байрны урлагийн зам болохоор нөгөө жижигхэн зам учраас энэ хоёр хүн одоо ингээ маргалдаад удаан хугацаанд одоо маргалдаж дуусах хизээ дуусах мэдэгдэхгүй учраас байрны одоо босоод явах байрлал орох оршин суугчдын автомашин одоо төвжрэл үүсгэх тийм одоо байдал эрхийг зөрчиж байгаа. Хоёрдугаар болохоор өөрийнх нь бичлэгийг олон нийтэд ил болгохыг маргалдсан хүмүүс зөвшөөрөөгүй. Энэ хүн болохоор дур мэдээд өөрийнхөө мэдлэр одоо энэ хоёр хүмүүсийн бичлэгийг интернетэд олон нийтийн сүлжээнд байршуулсан. Тийм болохоор зөвшөөрөж байгаа. Гурав дахь асуулт нь болохоор уг бичлэгийг хийсэн залууд хүний халдашгүй байх эрхэд халдах хууль ёсны эрх байхгүй гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр энэ нь болохоор зүгээр хажуугаар нэр замын хажуугаар явжсэн залуу бичиж тавьсан болохоор энэ хүнд бол энгийн үн чанартай болж байгаа. Дөрөв нь болохоор хуулийн дагуу уг залуу хэн нэгний хувийн орон зай, нууцыг хамгаалах үүрэг хүлээн. Дөрөвт нь уг залуу 900% зөв зүйл хийгээгүй. Яагаад гэвэл хүний өөрийн зөвшөөрлгүйгээр бичлэг нь олон нийтийн сүлжээнд одоо ингэ байршуулж байгаа учраас энэ биш буруу зүйл. Маргалдсан хүмүүсийн хажууд байсан оршин суугчдын нэрхэд бол амар амгалан байдлыг ингээд алдагдуулсан гэдгээр нь бол зөрчиж байгаа. Тэгээ хүмүүс иргэд бол гэртээ ирнэ унтаж амар чимээгүй орчинд байхыг нөлөөлдөг. Тэгээд иргэд бол амар амгалан байдлыг зөрчиж гэнэ гэж бодож байгаа. Тэгээ хоёр дээр оролт иргэд маргалдсан хүмүүсийн бичлэгийг нь олон нийтэд тараадаг нь бол буруу. Хувь хүний нэр хүндэд шууд сөргөөр нөлөөлж түүнээс л баг нүүр нь ил тод харагдсан тэр эмэгтэй хүн болоо ингээд амиа орлож болцсохгүй үйл явдал гарч магадгүй гэж бодож байгаа. За тэгвэл багшнаас чи хэн нэг найзынхаа одоо бас маш чухал нууцыг санамсаргүй мэдчихлээ л дээ. Санамсаргүй мэдсэн. Тэгвэл чи тэр нууцыг яах вэ? Хэн нэгэнд очиод хэлэх үү? Тэгэл хэлэхгүй шүү. Тэгээ найзын орно тэгэл
байгаа учраас бид нар тэр нэгний нууцыг хадгалах бол үүрэг байдаг байх нь тийм ээ байдаг. За харин хэн нэгний халдшгүй дархан байхад эрхийг зөрчих хууль ёсны эрх бол бидэрт байхгүй байх нэ тий. За сайн байна, баярлалаа. За мэдээж ихний асуудалд нь болохоор хүмүүсийн амгалан тайван байдлыг алдагдуулсан. Тэгээ тийм эрх зөрчсөн. Хоёр дахь асуултан дээр мэдээж зөвшөөрөөгүй юм ишлийг тэгээд яагаад мэдээж хүн хэрэглэн бичлэг олон нийтэд нөгөө тараахыг хүсэхгүй. Тэгээд гурав дахь асуулт нь болохоор халтшгүй байдал ирэхэд нөгөө эсний эрх байхгүй. Тэгээд дөрөв дахь асуулт нь болохоор мэдээж нөгөө одоо ямар нэгэн хувийн нууцын одоо нууцыг хамгаалах үүрэгтэй. Тэгээд тав дахь нь болохоор би хоёр талтай гэж үзсэн байхгүй. Тэгээд нэг тал нь болохоор нэг талаараа ингэж болохгүй гэх маягаар нөгөө нэг бичлэг хийгээд олон нийтэд тавих юм бол зарим хүмүүс одоо за би бас ингэж ийм хэрэлдээд байдаг болохоор ингэх муухай харагддаг юм байна. Ингэх ёсгүй байна гэж бодно. Нөгөө талаараа болохоор хүний эрхэд бас халтцгийн муухай. Тэгээд ялангуяа тэр эмэгтэй гаргаад байгаа нь бүр тэр эмэгтэйг одоо олон нийтэд цацчихаар чинь тэгээд хүн болгон мэдээ зарим нэг таниад айгу хэцүү байх. Тэгээд хүний эрхэд халтцж байгаа. За сайн байна, баярлалаа. Багш нь өмнөх мэдээлэл дээр уншсан те хүүхдүүдийн эрх захин орчинд зөрчигдөж байгаа гэсэн энэ зөрчигддгүү гэдэг байдлаар хурал явуулахад 71 хүүхэд бол тохиолдол бол 108 утсанд бүртгэгдэжээ гэсэн мэдээлэл байсан. Тэгвэл бид нар дараагийн алхам дээр юу хийх вэ гэхлээр энэ захин орчинд хүүхдүүдийн эрх зөрчигдөж байна. Энийг багасгахын тулд юу хийх вэ гэдэг талаар бид нар багаараа ярилцаад тэмдэглэл хийгээд бусадтай танилцуулах юм. Яг бидний орчинд энэ захин эрхийн захин орчинтой холбоотойгоор ямар эрхүүд зөрчигдөд байдаг юм бэ? Энийг бид нар яавал багасгаж болох юм бэ? Өөрөө шалтгааллах зүйл юу вэ? Хүнлэнгөө шалтгааллах одоо үйл ажиллагаанууд юу хийвэл болох вэ гэдэгтэр хариулт өгөж тэмдэглэл хийе. За ингээд даалгаврыг үздэг хугацаа багш нь 10 минутын хугацаа өгөө. Багаараа ярилцаар захин орчинд хүүхдийн эрх зөрчиж байгаа асуудлыг яавал бууруулж болох вэ гэдгийг тийм захин орчинд байна. За хүүхдүүдээ даалгаврыг өгсөн хугацаа дууссан учраас бүгдээрээ багууд өөрснийхөө хийсэн ажлыг танилцуулъя гэж байна. За тэр багаас эхлээд манай баг болохоор ерөөсөө захин орчинд хүүхдүүдийн эрхийг зөрчиж байгаа асуудлын талаар гарах арга замуудын талаар бичсэн байгаа. Тэгээд миний эрх бусдын эрхээр хязгаарлагдана гэж ерөнхийдөө манай багийн зөвлөмж юм. Тэгээд захин орчинд амлцахдаа захин орчны ёс зүйг эхлээд ямар ч гэсэн мөрдөх хэрэгтэй. Энэ нь болохоор мөрдснөөр бид хэд орчин одоо захин орчин хэрэггүй зүйлсийг нь устгаад хэрэгтэй зүйлсийг нь одоо эмгэг цэгцэнд оруулж өгөх тийм зорилготой. Захин орчин зөв боловсроо харилцах. Энэ нь болохоор одоо янз бүрийн үг хэллэг хэрэглэхгүйгээр одоо Монгол хэлээр болдог ч юм уу тэгж чигтэй. Хэрэггүй мэдээлэл буруу зүйл зураг бичлэгийг түгээхгүй байна. Энэ болохоор хамгийн муу зүйл нь яг ийм мэсээр хүн өгсөйг байхад фэйсбүүкийн мэдээлэл дээр нь муухай янз бүрийн хит хэрэггүй юм гараад ирсэн байдаг. Тэгээ хүн энийг нь харснаар стресстэх тийм ямар ч хэрэггүй үр дагавар хүнд бий болдог. Хоёр нь болохоор хувийн мэдээлэл хит хил тод байхгүй байх. Ингэснээр одоо танихгүй хүмүүст одоо өөрөө таниулж мэдүүлэх гэсэн тийм одоо маш олон муу дагавартай. Нөгөөд нь болохоор захин орчиндөө өөрийн таньдаг хүмүүсээ хүрээлүүлэх. Энийг өстөө танихгүй хүмүүсийн ам тренд хийх гэсэн одоо бодлоготой. Захин орчинд болохоор бусдын нөгөө зургийг одоо ингээл аваад тэгээ төрсөн өдрөөр болохоор тэр зургийг тавиал төрсөн өдрийн минь зургийг гэж нь болохоор хүний эрхэнд халдаж байгаа. Яагаад гэвэл болохоор захин орчинд болохоор хувийн мэдээлэл ингээд хамаагүй нийтэд ил тод байхгүй тэгээд нууцлах хэрэгтэй байдаг. Тэгэхгүй бол нөгөө одоо муу одоо хүмүүс их юм тэр хүмүүс болохоор тэр мэдээллийг уншичаад тэгээ өөрт нь болохоор ямар нэг юм зүйл тохиолдож магадгүй.
Тэгээд бас нэг хэтэрхийх Facebook цагаа өнгөрөхгүйгээр амьд харилцааг гэр бүл болон найз нөхдөйгөө үүсгэх хэрэгтэй. Дүгнэлт нь болохоор хэрэггүй мэдээлэл хамгийн гол зүйл нь хэрэггүй мэдээлэл буруу зүйл зураг бичлэгийг түгээхгүй байх гэж байгаа. Энэ нь болохоор томчууд одоо ямар нэгэн зүйл тохиолдоод тэрийг ингээд цахим орчин тэрийг буруу зүйлгээр хэдий түгээж байгаа нь одоо хүмүүст ингээд сэтгэл санаа нь тэр хүндээ ингээд сэтгэл санааны үед маш их дарамтыг өгдөг. Яг нь томчууд бол энэ зүйлийг болохоор төвчээд даван тулаад гарч чадна. Хүүхдүүд болохоор энэ маш хүн дээр тусаад тэр ингээд жоохон сэтгэхүйд нь ингээд таарахгүй нь улмаас амиа орлох явдлууд маш ихээр гардаг. Тэгээ энэ үүнийг ингээд багасгахын тулд хэрэггүй мэдээлэл буруу зүйл зураг бичлэгийг түгээхгүй байх нь зөв гэж үзэж байгаа манай баг. За. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор бизнесийн бодлосон юм байна л да. Тэгээд би болоо сэтгэл санааны хувьд эрүүл эд эрхтэнтэй бүрэн хүнийг эрүүл хүн гэж үздэг. Харин гэтэл сэтгэл санааны хувьд дарамттай гадуурхагддаг хүүхд эрүүл байж чадах уу гэдэг. За баярлалаа. За хоёр дахь баг. Манай ямар сэдвэр энийг бэлтгэсэн бэхээр хүүхдүүдэд холбогдож буй цахим орчиндх гэмт хэргийг хэрхэн бууруулах вэ гэдэг. Тэгээд бууруулах тал дээр 3 гол зүйлийг барьж авч яасан байгаа. Эхний нь болохоор цахим орчиндх хэрэглээг бууруулах гэж байгаа. Тэгээд хэрэглээг бууруулах гэхээр одоо мэдээж ордог цагаа багасгах. Тэгээд нөгөө одоо хүмүүс нэгдээд ампрын төлөвлөлөнд нийтэх гэдэг нэг зураг мэдээлэлээр оруулсан байна. Хоёр дахь нь болохоор эцэгхийн хараа хяналтыг сайжруулах гэдэг мэдээж одоо хүүхдээ сайн түрүүний 1-р агийн хэлсэн чинь одоо нэг том хүмүүс энийг нэг гайгуулж авах хүүхдүүд нь энийг жоохон өндөрүүлж авдаг гэдэг яг түүний нэгэн дагуу одоо ингээд эцэг эхчүүд хараа хяналтад хүүхдүүдтэй сайжруулах хэрэгтэй. Гурав дахь нь болохоор амьд харилцаа гэх мэтлээ ингээд энэ арга Facebook-ийн өөрчлөлтөөс ингээд өнөөрч гараад ингээд хүмүүс ингээд гар ирж байгаа. Тэгээд энэ лайк нь болохоор ингээд жоохон энгийн юм шиг харагдаж байгаа гэсэн ингээд дислайк ингээд ирж явсаар гад ингээд лайк болж байгаа. Тэгээд ийм юу вэ? Тэгээд энийг ингээд эцэст дүүнжлэхэд хүмүүс нөө бичгийн мэдээлэлээс л зургийн мэдээлэлд илүү их татагддаг, илүү их зураг оруулахыг манайх бодлоо. Баярлалаа. За 3 дугаар багийг өрж байна. Манай хувьд болохоор цахим орчинд хүүхд эрхийг хамгаалах гэсэн сэдвийг бас байгаа. Одоо ингээ манай баг нь болохоор хоёр ингээд зүйл хаваасан байгаа. Нэг нь болохоор томчуудын зүгээс хүүхдүүдтэй тэгээ яаж анхаарал тавих вэ? Одоо хүүхдүүд өөрсдөө яаж гээд өөрсдөө үүсгэх. Томчуудын зүгээс болохоор хүүхдүүдтэй одоо тавьж чадах зүйлс нь гэвэл одоо хүүхдүүдийн хараа хяналтыг одоо сайжруулах те яг хэлтэй хаана яаж яваад байгаа бол хинтээ найз төхөлөөд байна гэдгийг мэдэх. Цахим ертөнцид хүүхдүүд гэмт хэрэг золиос болохоос хэлэх те одоо яг энтэй адилхан хинтээ нийлж байна, ямар төрлийн хүүхдтэй байна гэдгийг тийм сайн судлах. Тэгэхээр одоо гадуур ингээ анфрент хөтөлбөр явж байгаа. Тэрнийх ганц одоо тийм ганц чи яг энэ хамгийн тийм эцэг ихт хүрч чадж байгаа юм болохоор таны хүүхдийг та биш танихгүй хүн хүмүүжүүлж байна гэдэг нь энэ бол тийм айгүй зөв үг болж харагдсан байгаа. Тийм хүүхдүүдийн зүгээс болохоор танихгүй найз таныг анхаа амьдрал хүртэл тийм ч нөгөө анфрент заавал Facebook дээр заавал ингэ юу танихгүй найзтай бүгдийг анфрент хийх хэрэгтэй. Таньдаг хүмүүсээрээ хүрээлүүлэх хэрэгтэй. Тэгээд нээлттэй хөрвүүлж нийгмийн золиос болдог. Ингээл Facebook захин орчин хэтэрхий идэхтэй ингээл ингээл байгаль Facebook ингээл зураг мөр байгаль хүмүүс ингээл оруулаад байвал ингээл золиос болох магадлал өндөртэй. Тийм тэгээд яг яаж хэрэглэхээр сурагчид бид бүхэн нөгөө бот Facebook руу ороод бот гэдэг хувийн мэдээлэл оруулдаг гэсэн байдаг да. Тэрийг болохоор ингээд зарим хүмүүсд болохоор ингээд ир болгоцсон байдаг. Тэрийг олноос л хэрэгтэй. Түүн дээр одоо бүх юм явдаг да. Гэр бүлийн хүмүүс, утасны дугаар, гэрийн хаяг гэдэргээд хэдүүсээ бүгдийг нууцлах хэрэгтэй. Мөн тэр өдөр тутмын амьдралдаа болж байгаа бүх зүйлийг Facebook дээр болж үлдэлтийн илүү их нийтлээрээ л гэж. За баярлалаа. Тэгэхээр танаа За тэгэхээр танай багш багш нь асуултаа анфрент хөдөлгөөнөөр зөвхөн таньдаг хүмүүсээрээ хүрээлүүлээ гэдэг. Энэ ямар учир шалтгаанаар ингэж байгаа юм? Юу нь бол танихгүй хүмүүс гэхэл одоо сайн муу хүмүүс зөндөл байгаа. Тэгэхээр хвчний ер нь бол муу хүмүүсийн бид нар ер нь энэ хүүхдүүд болохоор тийм хүнд ер нь бол нэг ялах чадвар дутмаг байдаг учраас таних чадвар муу байдаг учраас яг өөртөө тийм багасаа одоо ингээл таньсан тийм өөртөө тийм аюу тийм дотн хүмүүсээ л ер нь харьцаад юм ихтгэл хүлээлгэхэд зүгээр гэж. Таньдаг хүмүүс бол бидэрт аль болох муу зүйл хийх нь бага байна гэсэн үндслээр хэлж байна. Баярлалаа. За дараагийн баг. Манай болохоор хамгийн ихэнд Facebook хүдэл бодлын ялгаагаар одоо үнийг эхлүүлсэн байгаа.
та нар харж байгаа бол бид нар компьютер, кейборд, процессор зэрэг зүйлийг дурсан. За кейбордоос болохоор бид нар ямар нэгэн сэтгэлдлүүдэд бинтэж кейбордээр дааж хэлдэг тийм үү. Тэгэхээр энэ хэлээр одоо бид Facebook-д очиж байгаа сөрөг болон эрэг комментуудыг ингэж хийсэн. Тэгээд яагаад энэ нэг ингэж их сум ийшээ ингэж очиж байна гэхлээр биднэрт Facebook дээр эрэг зүйлсийг гэхээс илүү сөрөг зүйлсийг дандаа өөрсдийнхөө сэтгэлээнээс гаргаж одоо бусдад түгээдэг учраас одоо энэ сум нь их энэ хэлээр ингээд бав агаад илэрхийлж байгаа. Тэгээд хүүхдийн эрх сахим орчинд хэрхэн зөрчигдөж байна вэ гэсэн асуудлаа болохоор профессорнаас гаргасан байгаа. Тэгээд түүнд болохоор сөрөг комментууд хүүхдийн сэтгэлзүйд нөлөөлж өвхлийн аюулд хүргэдэг. Тэгээд ямар нэг хин нэгний муухай гарсан дурыг одоо өрөөлний одоо өөрийнхөө цахим орчин нийлснээрээ бас одоо тухайн хүүхдийн аюул хүргэдэг гэж үзсэн. Тэгээд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх хэрэгээ бид зөрчүүлж байгаа. Тэгээд үзэл бодлоо ямар нэгэн байдлаар илэрхийлсний хүчинд одоо тэр тэгээд хэлсэн байлээ. Тийм учраас тэгсэн байлээ одоо хин нэгэн тэр хүний муугар хэлэх аюулд хүргэдэг учраас эдгээр бол бидний эрхийг зөрчиж байна гэж үзэж байна. Тэгээд энэ эрх зөрчиж байгаас хэрхэн өөрөө одоо хамгаалах вэ гэвэл танихгүй хүмүүсээ анфред хийхдээ танихгүй хүмүүсээс найз зөвсөлтийг авахгүй байх. Тэгээд эцэгтэй одоо эцэг хин жоохон өгдүүдтэй жоохон анхааралтай шаналтай байх. Тэгээд хин нэг ёс зүйгүй үг хэлэхгүй байх. Тэгээд өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлж ингээд бусдын ирэхэд хаалтахгүй байх. Тэгээд ер нь бол хувийн мэдээлэл нэг хит дэлгэрэнгүй бүглэж байрлуулах байх. Тийм арга хэмжээ. Манай багийн зүгээс хэлэх зүйлүүд аз жаргалын үндэс бол одоо амьд харилцаа. Тэгээд амьд харилцаа бол амьдралын үндэс. Тэгээд ирээдүйд чамаас эхлэн чи өөрийгөө өөрчлөн цаг цахим ертөнцид дагаад өөрчлөгдөнө гэж одоо ингээд та бүхэндээ бяцхан мессежийг хүргэхийг зорьсон юм аа. За баярлалаа. За тэгэхээр хүүхдүүдийн захим орчинд бид нар өөрсдийгөө яаж хамгаалах вэ гэд бидэртэй холбоотой дамаа өсвөр үеийн хүүхдүүдтэй холбоотой мессежүүдийг хүүхдүүд бол үнэхээр одоо өөрсөндөө тулгуурсан тохиолдол дээр дамжуулаад хүргэлээ. Магадгүй бид нар өөрсдөө энийг хэрэгжүүлж чадах юм бол нөгөө таньдаг хүмүүсээрээ хүрээлүүлсэн орчин чинь та нараас үлгэр дуурайл аваад захим орчны гадуурхалд сэтгэл санааны дарамтанд өртөхгүй байх магадлал өндөр юм шүү. Тийм учраас өөрчлөлтийг үнэхээр өөртөөсөө хийгээрсэй гэж багш нь хүсэж байна. Захим орчинд бид нар өөрсдийн зургийг постлохдоо үзэл бодлоо илэрхийлсэн пост илгээхдээ хин нэгнийхэн одоо илгээсэн постын дор комент бичихтэй тий яг энэ нөхцөл байдалд хэрвээ би байсан бол яах байсан бэ гэдэг өөр дөрөө тулгуурласан эрх зүйлийг маш сайн хийж байгаарай гэж хэлмээр байна. Өнөөдрийн хичээлийн сэдэв бол захим орчинд хүүхдийн хэрэглээ ба хамрах хүрээ гэсэн хичээл байсан. Энэ хичээл нь болохоор дэлхийн нийтэд тулгамдаад байгаа асуудлыг одоо хөндөж чадсан юм шиг надад бол санагдлаа. Тэгээд энэ хичээлээс дүгнэх юм гэвэл одоо цаг техник технологи хурдтай өгч захим хэрэглээ нэмэгдэж байгаатай холбогдуулан хүүхдүүд одоо захим хэрэглээг маш ихээр хэрэглэх болсон. Тэгээд үүнээс гадна захим хэрэглээг хэрэглэж байгаагаас холбогдуулаад одоо хүүхдийн аюулгүй байдал маш ихээр яригдж байгаа. Дэлхийн нийтэд бол энэ тулгамдсан асуудал болсон. Бидний хамгийн гол авах зүйл нь болохоор хүүхдүүдийн захим орчиндох зөв хэрэглээ болон ёс зүйн зөв зүйтэй хэрэглээг бид нэр одоо түгээх тал дээр одоо дүгнэлт гаргасан. Бид өнөөдрийн хичээлээр захим орчин бидний одоо хувийн нууцад хэрхэн нөлөөлөх тухай үзлээ. Тэгээд сэтгэгдэл гэдэг бол одоо бидний хувьд хамгийн чухал зүйлсийн нэг эрэг сэтгэлийг та одоо хин нэгэнд үлдээн тэр хүний насны хязгаараас хамаарат өөрөөр тусдаг. Жишээлбэл бага балчир насны хүүхдүүд чи бол ухаантай хүүхэд чи бол энийг илүү хийж чадна, сайн байх юм бол одоо тэр хүүхэд улам урамшаад цаашаа явах сэтгэлийн дэм тэнхээтэй болдог. Тэгээ том хүмүүс ч гэсэн адилхан байдаг учраас захим орчинд эрэг сэтгэлийг одоо илүү их түгээцгээе. За хүүхдүүд бид нар өнөөдөр хувийн орон зай ба нууцын хамрах хүрээ гэдэг сэдвийг үзэж дууслаа. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд бид нар өөрийн үзэл бодлыг илэрхийлэх хувийн орон зай нууцын дээр хүрээллийг зөвхөн гэр бүл, найз нөхөд, сургуулийн орчин гэж хүлээж авдаг. Гэтэл цахим орчинд бид нар өөрийн үзэл бодлоо зөв илэрхийлэх, бусдын үзэл бодолд хүндэтгэлтэй хандах нь чухал гэдгийг өнөөдрийн хичээлээс ойлгосон бахаа гэж бодож байна. Гэр бүлийн орчинд бид нар аав ээжээсээ, ах эгчээсээ зарим нэг зүйлээ одоо нуух, эсвэл тэд нар миний ямарваа нэг зүйл тэднийг хүндэтгэлтэй хандаасаа гэж хүртэл боддог.
Яг үүнтэй адилхан сургуулийн орчинд хүртэл бид нэр тийм нөхцөл байдлыг хүсдэг юм шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Учир нь бид нар найз нөхдийнхөө одоо утсыг зөвшөөрлөг аваад зургийг үзэх, мессеж рүү норох, за ямарваа нэг тохиолдолд тэр нууцыг нь өөрөө мэдчихэд бусдад дамжуулах хүртэл тохиолдол гардаг. Жишээ нь бид нар одоо найзынхаа юм мэдж байгаа ч юм уу, үгүй санамсаргүй инээж байгаа зургийг авчаад ангийнхаа групп дээр постлох, мэдээж тэр зураг инээдтэй гарсан учраас бус нь одоо доор нь шоолсон сэтгэгдэл бичих, үгүй бол нэр хоч өгөх, ямарваа нэгэн үлгэрийн баатартай ч гэдэг юм уу адилтгаж ингэж зүүрлэх тохиолдол гардаг. Энэний юу гэх юм бол нөгөө найздаа хувийн орон зайд нь сөргөөр нөлөөлдөг. Та нартай эргээд харьцахад нь сөрөг байдал үүсгдэг юм шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Хүүхэд өсвөр үеийнхний нийгэм дэх эзлэх байр суурь сүүлийн 10 жил цахим орчинд ч гэсэндээ маш нүүргэн дэлгэр бол хөгжиж эхэлж байгаа. Үүнтэй холбогдуулаад хувийн орон зайдаа ирж гэсэндээ залуучууд хүүхдүүд маань бас цахим орчинд өөрийгөө хэрхэн соёлтой зөв боловсон авч явах уу, үүнийхээ айдлаар хэрхэн бусдад ч гэсэндээ хүндэтгэлтэй хандаж харилцах уу гэдэг дээр бол анхаарч эхэлсэн байгаа. Тиймдээч бид томчууд, эцэг эх, багш, сургууль мужуулагч бид нар хүүхдүүдийнхээ хувийн орон зайг цахим орчинд ч гэсэндээ хүндэтгэх нь чухал юм аа. Цахим орчноор дамжуулаад хүүхдүүдэд аюулгүй байдал болон бусдын эрх хэрэгчлөөнд халдах орлогуудыг одоо муу санаатай гэмт хэрэг үлдэж байгаа этгээдүүд бол үйлдэл нь бол цөөнгүй гарч байгаа. Ингэснээрээ хүүхдүүдэд эрсдэл өндөр, аюулгүй байдал нь алдагдаж, гэмт хэргийн одоо золиос олмалууд маш өндөр байдаг. Иймдээч насан туршид бид нэр хүүхдүүдтэй дүү нартаа хэрхэн одоо цахим орчинд аюулгүй ухаалгаар ашиглах, тэр дундаа хувийнхаа мэдээллийг яаж одоо аюулгүйгээр мэдээлэх үү, аль мэдээллийг одоо бусдад тавих уу, ямар мэдээлэл одоо нууцлах ёстой вэ гэдэг тал дээр хүртэл заах нь маш чухал юм аа. Үүний хажуугаар бол цахим орчин өөрөө хүний одоо бас нэг том орон зай учраас эргүүлээд хэрхэн одоо бусдын хувийн мэдээллийг одоо хүндэхгүй байх уу, хувийн мэдээллийг задруулахгүй байх уу, мөн бусдын эрх хэрэгчлөөнд ч гэсэндээ хүндэтгэлтэй хандах уу гэдэг дээр бас хоорондоо ярилцаж зөвлөж энэ мэдээллийг олон нийтэд одоо цацхан зүйтэй юм аа. За зарим эцэг эхчүүд сургууль мужуулагчид хүүхдийнхээ цахим орчинд тэгэхээр аюулгүй байгаа тал дээр нь анхаарч ийн гэд хитрхи одоо тэр фэйсбүүкийг үзэх, утсыг харах ч гэдэг юм уу, хин нэгэнтэй харилцаж байгаа, найзалж байгаа, нөхөрлөж байгаа тэр чатыг нь үзэх тохиолдлууд их гардаг. Энэ нь огтоосоо одоо хүүхдэд анхаарал тавьж байгаа, тэднэр сэрэмжлүүлсэн мэдээлэл өгж байгаа үйлдэл огтоосоо биш юм. Тийм учраас яаж одоо хэрхэн те өөрийгөө хамгаалах ёстой юм, орон зайгаа хэрхэн одоо өөрийн гэж те хадгалах ёстой талаар хоорондоо ярилцах нь чухал юм. Үүнтэй адилхан ч гэсэндээ залуучууд, өсвөр насны хүүхдүүд та бүхэн ч гэсэндээ мэдсэн сурсан зүйлүүдээ одоо дүү нартаа, өвтөнгийнхаа залуучуудад ч гэсэндээ заа зөвлөж агаарэ гэж одоо зөвлөх байна.
хувийн орон зай, нууцын хамрах хүрээ, хязгаарлалтын талаар мэдээлэлтэй болсноор хууль журмын дагуу эрхээ хамгаалуулах, зөрчил гарсан тохиолдолд ямар хуулийн хүрээнд шийдвэрлэх талаар мэдлэгтэй болно. Жишээ нь зөрчлийн тухай хуулийн 6-гийн 22 дугаард оршин суугчийн зөвшөөрөлгүйгээр орон байранд эсвэл гадна талаас орон байрны доторх орчны гэрэл зураг авсан дууны, дүрсний, дуу дүрсний бичлэг хийсэн бол тухайн хүнийг 201-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 2001-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэсэн заалт бий. Мөн олон нийтийн үйлчилгээний газар нийтийн тээврээр үйлчлүүлэх үедээ бид нар хулгайчид эд зүйлээ алддаг. Энэ тохиолдолд бид нар цагдаад мэдэгдэж гэмт хэрэгтнийг этгээдийг баривчлуулах хүртэл арга хэмжээ ахуулах эрх нь биднэрт байгаа. Харин өдөр тутмын амьдралд бидний хувийн орон зайд халддаг олон тохиолдол гардаг. Жишээ нь ATM-ээс мөнгө авах үед хүмүүс ард эсвэл хажуу дээрээ зогсчдаг. Гудамжинд явах үед зөвшөөрлгүйгээр зураг аваад сошиал медиад тавьдаг. Огт танихгүй хүн хүртэл бидний бие махбодод зөвшөөрлгүйгээр гар хүрдэг. Энэ мэтээр хувийн орон зайд халдаж байгаа тохиолдолд бид нар хувийн орон зайгаа хуулиар хамгаалуулах боломж байхгүй ч харин тэдгээр хүмүүст бид нар хэлж ярьж ойлгуулах, сануулах байдлаар өөрсдийн хувийн орон зайгаа хамгаалж хязгаарлалтыг тавьж болно.